улс төрийн намууд өөрөө өөрсдөө тийм үү нэр дэвшигч байгаа хүнтэй тэдэн төрийн намдаа хандуулаад тийм үү эсвэл одоо тэдэн төрийн зардлыг гаргах хэрэгтэй гэдэг байдгийг бол улс төрийн намууд өөрсдөө тэр тухайн үедээ шийддэг. Тэгэхээр энийг одоо бас тодорхой хэмжээ би түрүү хэллээ шүү дээ. Татвар хураамж тийм үү. Энэ бол хураамж. Хураамжаа одоо сонгуульт албан тушаалтнууд ямар хөө байдалтай байх юм бэ гэдэг бас нэгдсэн байхгүй бол улс төрийн намууд өөрсдөө үзэмжээрээ тийм үү. Бага хурлын гишүүд, үндэсний бодлогын хорооны гишүүд одоо ийм байх ёстой, удирдах зөвлөлийн гишүүд ийм байх ёстой гэдэг байдлаар хураамжууд тогтоодог. Мөн одоо нэр дэвшигчт нь тодорхой хэмжээний шалгуур тогтоодог. Одоо Монгол Ардын хувьсгалт нам эгч одоо юу гэдэг албан бус байдлаар сонсож байгаа. Нэг тэрбум төгрөгийн одоо нэр дэвшигчтэй юу ерөнхийдөө нэр дэвшиг нь хандив өгөх ёстой гэдэг юм уу. Энийг бид нар бас тодорхой хэмжээс зохицуулсан бас зохицуултыг бас улс төрийн намд хуулинд хийж өгөхгүй бол ерөөсөө одоо юу гэдэг улс төрийн намууд маань нэг талаасаа одоо юу гэдэг сонгуулийн үеэр одоо өөрсдөө мөнгө босгодог тийм үү. Эргүүлээд одоо юу гэдэг намынхаа гишүүд дэмжигчдийг одоо бас тийм саадаг ийм болцсохгүй. Тийм болохоор энийг тодорхой хэмжээ зохицуулах хэрэгтэй. Манай улс төрийн санхүүжилт гэсэн ойлголт байдаг. Энэ дотор бол сонгуулийн үеийн кампанит ажлын санхүүжилтээс гадна сонгуулийн бус үе буюу 3 жилийн хугацаанд улс төрийн нам хаанаас санхүүжиж байгаа бэ гэдэг юун зарж ин тэр мөнгө гэдэг энэ асуудал бол орж ирдэг. Сонгуулийн санхүүжилтийг сонгуулийн хуулиараа бусад үеийн санхүүжилтийг улс төрийн намын хуулиар ингээд тусдан зохицуулсан. Тэгэнгүүтээ энэ хоёр хоорондоо бол уялдаа байдаггүй. Энэ хоёр хууль. Тэгэхээр энэ бол хуулийн нэг хийдэл үүсгэж байгаа гэдэг энэ бас тайландаа гаргаад тавьсан байгаа. За бид нар бол хагас дутуу мэдээлэл авч байгаа нь бол сонгуулийн санхүүжилтийн мэдээлэл. Өнгөрсөн сонгуулиар бол 2016 оны хурлын сонгуулиар 498 нэр дэвшигч бол өрсөлдсөн байгаа. Тэр хүмүүсээс бол 110 гаруй нэр дэвшигч нь бол огт зардлын дансаа тайлагнаагүй, огт тайлангаагүй. Нэг нам бол бас өгөөгүй. Одоо өнцөлийн зэстэр маргаан үсгээд явж байгаа. Бүдэрийг мэдж байгаа. Тэгээд энэ одоо бүх одоо дутуу хагас мэдээллийг гаргаад үзэхээр бол 30 гаруй тэрбум, бараг 35 тэрбум төгрөгийг бол зарцуулсан мэдээлэл. Гэхдээ энэ бол дутуу мэдээлэл. Энийг бол шалгаж нягтлаагүй мэдээлэл.